Аварга гэж дуудахад ямар санагдсан бэ? Анх удаа аварга гэж дуудахад одоо юу гэх юм бэ? Ямар санагдсан бэ? Гэж дуудахад их л том санагдсан даа. Том цол. Үндэсний бүхий хамгийн дээд цол. Энээс хүчтэй хүн байдаг юм болов уу? Байлгүй. Барилцаа хүн болгон чинь хүчтэй шүү дээ. Хүнийг ерөөсөө басаж болохгүй. Энэ жижигхэн байна, энэ том байна гэж басаж байгаа бүх хүн бүдүүн өснө гэдэг шиг хүн хүнтэй ерөөсөө тэгж басаж барилдаж болдоггүй. Аварга гэнэ. Аварга хүн ууж байх хэрэгтэй. Ойлгож байна. Ууж гэж юу юм? Ойлгож. Ууж гэж ойлгож байна. Ууж гэж тайван хүлээлттэй байж хийж амжилтанд хүрнэ шүү дээ.